Рэмбо ахлах сургуулийн шинэ мэдээлэл. Бид энэ улирлын даалгавраа сая авсан. Энэ бол маш чухал. Зэрлэг. Тайзан дээрх шоу, долоон загвар, том тайз, үс нүрний будаг хөгжим бас бүх сургуулийнхны өмнө хийх болно. Бид бүдгөдөл хадагтаар хайд биднийг хөөх болно. Амар байгаа биз? Вайлот биднийг аль эртний найзууд гэдгийг хэлсэн үү? Бид нэг нэгнээ маш эртнээс мэднэ. Өглөөний минь. Уучлаарай, ийм зүйл болно гэж бодсонгүй. Би бол хадагтай Мортон, та нарын зөвлөх. Өөрөө очиж чадаагүйд минь уучлаарай. Загварын 7 хоног болоход та нар үсрэх ёстой. Гэхдээ Рэмбо ахлах сургууль амаргүй. Хэрвээ та нар бие биедээ туславал сайн байх болно. Глам слам тавтай морил. Нэг нэгнээ илүү сайн мэддэг болохын тулд анд гарцгаая. Та нарт элс урсаж дуусах хүртэл хугацаа байна. Амжилт хүсье. Үл тоомсорлох хэрэггүй. Рэмбо ахлах сургуульд амжилтанд хүрэхгүй бол юу болдгийг хадагтай Райт хэлсэн гэдэгт итгэлтэй байна. Бид юм цуглуулж чадахгүй бол бидний хүн гэж хэлэх гээгүй л гү дээ. Зүгээр л хэлж байна. Магадгүй. Надад мэдээлэл ирлээ. Рубигийн хамгийн их зарагдсан зүйлтэй шүгээг ол. Чи юм зардаг юм уу? Юу зардгийг? Би мэднэ. Тэр бидэнд харуулсан. Тэр өөрийнхөө будсан хувцыг зардаг. Тэрний хамгийн их зарагдсан нь Кэт. Мэдээч шүгэ явцгаая. Кэт, Кэт. Зураг. Сайхан гутал. Бас мэдээлэл. Шүүгэний нууц дугаар нь Белагийн авсан шагналын тоо, дуулсан баярын тоо, тайзан дээрх тоо. Арай л их юм биш үү? Би олон шагнал авсан. Хэд вэ? Бидэнд тоо хэрэгтэй. 8, 5, 13. Дэг юм аа. Энийг олж болох газар руу яв. Тэгэд Вайлотыг ивент тэгдэг зүйлийг ол. Ивент тэтгэх юм? Тэрэнд маш олон байгаа. Тэрний зургнууд маш олон шагналд хүрсэн. Маш олон дагагчтай. Тэр маш том нөлөөлөгч. Тавьдаг бичлэгүүд нь үнэхээр шилдэг нь. Үнэхээр тэгж бодож байна уу? Тийм ээ. Тэр чамайг их дэмждэг. Одоо над ирч хүчээ салаан руу аваад яв. Тэнд бидний дараагийн мэдээлэл бий. Энэ талгаа энд байгаа гэж хэлсэн юмсан. Цахим хуудсын тагнаад, тагнаад, тагнаад олчихлаа. Үснэх хөөс. Олчихлаа. Дээр нь юу ч алга. Үгүй, бид андуурсан бололтой. Вайлот чи өөрөө юу сурчилдгийг? Хүлээгээрэй. Та нарын нэгэн сэтгүүл дээр шок зураг хэвлүүлсэн. Тэр сэтгүүлийн нүрийг олоод дараагийн мэдээлэлээ аваарай. Би мэднэ. Сани, 6 дугаар ангийн сүүлчийн өдөр. Ээж маань бидний баярыг тохиолдуулж биднийг өөрчлөхөөр авч явсан. Hashtag дон сургуулийн зорилго. Би тэрийг санаж байна. Миний анхны шоу байсан. Сайхан түүх байна, таалагдж байна. Бүр тэмдэглэж авсан ч болно. Ямар сэтгүүлээ? Нэрээ би нэрс. Нүр хуудсыг ханаас олохыг би мэднэ. Дагаад яваарай. Хардаа. Гэхдээ ямар ч мэдээлэл алга гутарсан царай. Битгий божиг. Бэла ялла. Дараагийн мэдээлэл Скайлерийн хийсэн Сизлийн зуны шилтгэн гэж нэрлсэн даашинзыг хийсэн даун дээр би. Нэрнгээсээ юу? Домог. Би юу ч хийж өгөөгүй штэ. Тэд зүгээр л зохиоход биччихсэн байх. Хамаагүй. Өөрийн болго. Бид давг загварын хичээлийн танхимаас олох байхаа. Тэр байна. Тэр давуу. Жамин. Энэ миний тухай байна. Ямар хиймэл дагуулын радио Попигийн дууг сонсоод тэрний зочин хөтлөгчөөр урьсан бэ? 103. Би тэр радиог сонсох дуртай. Гэхдээ энэ юу гэсэн үг вэ? Дараагийн мэдээлэл радиод байгаа мó? Хэн нэг нь асаагаарай. Энэ биш үү наа? Цаг бараг дуусчихлаа. Бид хөөхтгөн, хөөхтгөн нь 103. 103. Ангийн өрөөний дугаар. Та нарын нэг нь нүүрний будаг эзэмшдэг. Бренди нэр юу вэ? Чинийх байх ёстой, тийм үү? Ажил сайрлаа байгаа л да. Гэхдээ л янзтай. Дээш хар гэдэг нэртэй. Би хүмүүсийн нүдийг бодохдоо тэгж төм удаа хэлдэг юм л да. Дээш хар. За, бид чадна. Хүн шат. Бүгд мөр мөрөн дээрээ. Хүлээгэр хүлээ. Би тэр зураг тооцыг харж байсан. Бидний эхэлсэн ангийн ханан дээр байсан. Бид явах хэрэгтэй. Баяр хүргэе. Та нар Glam Slam-д ялалт байгууллаа. Одоо та нар Рэмбо ахлах сургуулиас өгсөн бүгдийг хамт туулах найзуудтай боллоо. Бас ширээн дээрхийг хардаа. Та нарын тус тусын авьяасан зориулсан онцгой бэлэгнүүд. Хөөе бүдээ. Ястай гайхалтай. Янзтай. Галзуу юм аа. Хатагтай Мортон, бид хизээ тантай уулзах вэ? Удахгүй тэр хооронд сайхан зугаацгаа.